Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 9-р сарын 25-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэх асуудлыг Улсын хурлын 2019 оны 11-р сарын 28-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэж төслийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн. Төслийг Улсын хурлын чуулганы хуралдааны холбогдох шатны хэлцүүлэгт бэлтгэх санал дүгнэлтийн төсөл босруулах үүрэг бүхий ажлын эсгийг байнгын хорооны тогтоолоор байгуулж ажлын эсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ, Жэ Бат Эрдэнэ гишүүдэд Улсын хурлын гишүүн Мурад, Саран Чимэг, Тэмүүлэн тэр биш Давуг нар ажиллаа. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2020 оны 1-р сарын 14-ний өдрийн хуралдаанаараа Усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг хийлээ. Хэлцүүлгийн үед ажлын эсгийн танилцуулгыг ажлын эсгийн ахлагч Улсын хурлын гишүүн Жэ Бат Эрдэнэ танилцуулж зарчмын зөрүүтэй саналийн томьёолоор санал хураалт явуулсан бөгөөд уг саналуудыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтанд нэмэлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.